Таны гарэ Грэйсэ гараад явхтал шороо шуурч нүд амрууч нь орж зовоогод байгаа юм биш үз. Та арай хулгайгаар мод тайрч бэлдээд их дэлхийнхээ эсрэг гэмт хэрэг үлдээд байгаа юм биш үз дээ. Та арай мохор сүсэгт хэд автаж таарсан мод болгондоо хадаг ууж амьтаа ургамал зовоогод байна уу? Та арай Facebook дээр л байглаа хайрладаг хүн юм биш үз дээ. Тэгвэл бид танд мод тарж байгаль хамгаалагч болохыг санал болгож байна. Байгаль хамгаалагч болсноор танд дээрх асуудлуудыг шийдвэрлэхэд туслах болно. Мод тарьдаг хүмүүсийг судалдаг эрдэмтдийн үзэж байгаагаар хүн болгонд мод тарих боломж байдаг бөгөөд мод тарьснаар танд болон таны эргэн тойронд эерэг үр дагавар авч ирдэг байна. Одоо бид та бүхэндээ байгаль хамгаалагч болж амьдралдаа өөрчлөлт хийж чадсан эрх мөдийг танилцуулъя. Өмнө манай гэрийн эргэн тойронд мод гэдэг юм байхгүй, битүү шороо шордог байсан л да. Тэгээ гараа явхаар би том нүдтэй чөлгөө нүд рүү шороо ороод их зовоогоод байдаг байсан. Харин хүн болгон мод тарих боломжтой юм байна гэдгийг мэддэг болсноос хойш би ядчил өөрийнхөө амьдарч байгаа эргэн тойронд мод тарьж ногоон байгууламжийг бий болгож сул шороог дарж чадсан. Би өмнө мод хулгайгаар бэлтгэдэг, ер нь бол муу хүн байсан л да. Харин мод бидний амьсгалдаг хүчил төрөгч. Дээрээс нь орчны дуу чимээний бохирдлоо агаарын бохирдлыг өөртөө шингээдэг. Мөн бидний оршин байгаа энэ модтой салшгүй холбоотой гэдгийг би мэдснээс хойш би модыг тайрдаг биш, тарьдаг хүн болж өөрчлөгдөж чадсан. Би үрд нь модонд хадаг уу гэвэл ажил үйлс бүтээд амьдрал ахуй дээшлэн гэж боддог байсан. Харин энэ бодол нь мохор сүсэг дээр нь мод маань амьд гэдгийг мэддэг болсноос хойш өөрөө л ажил амьдралаа болгож хичээх юм байна гэдгийг ойлгодог болсон. Ер нь тэгээд мод миний өмнөөс ажиллана гэж байхгүй шүү дээ. Би Facebook дээр их олон дагагчтай, Olives дээр ч гэсэн. Тэгээ ер нь social хаягууд дээр story post хийж хүмүүсийг сайн зүйл уриалах нь миний хийж чадах хамгийн том зүйл гэж боддог. Тэгээ гэтээ өөрийн биеэрээ ингээд мод тариад явах нь илүү үр дүнтэй юм байна гэдгийг ойлгож авсан. За, хай манахаа. Би одоо дахиад мод тарих гэж явж байна. Мод тарьж байгаль хамгаалагч болцгоё.